За, ёстой уучлаарай заа юу. Яг зарын чанартай нэг юм манайхаа энэ яг энэ постыг сайхан share лээд, тэгээд яг миний яг хүрэх гэж байгаа хүнд хүргээд өгөөрэй. Намайг 2 жил 8 сарын турш ингээд crush лж байгаа гэдээ өдөр шөнөгүй залгаад, ингээд шүн дунд чүлгэний орны цагаар ингээд анхаарал тавиад байнга бичээд идэг байсан. Намайг crush лдаг би биш шүү. Намайг crush лдаг байсан залуу маань гинтгийн ингээд ор сураггүй алга болчлоо. Гэхдээ би бас бодохдоо энэ чинь 2 жил 8 сар, яг 3 жил болсон бол би үгүй яг зөвшөөрөх гэжсэн байхгүй юу. Тэгээ 2 жил 8 сар хэдхэн 4 сар дутуу байх чинь чи бас арай л өөдгөө маа нэрээ crush лж авахгүй. Энд чинь эмэгтэй хүн чинь жоохон үн цэнтэй шүү дээ. Үн цэнтэй байхын тулд үүнд орно шүү дээ. Энд чинь хамран дагцсан дээр гарна шүү дээ. Яасан юм ойлгодгүй юм бэ? Яг хүн зөвшөөрөх 4 сар дутуу байх чинь ингээд амар шантраад алга болчих юм. Одоо яг үнийг хэлэхэд би одоо намайг crush лдаг гэсэн үнийг одоо ингээд 2 жил 8 сарын турш ингээд crush лж явсараад өөрөө crush лдаг болсон байна. Хүүе, миний crush аа натаа хурдан холбоо бариач. Би гэрийн чин өрхийг татаж гэргий чин болёо. Голомтын чин самарья. За, яаж гараа. Тонот гэр толгой олбиа хөө. Тусдаа тохойг чи ховсороод даа яаж гараа. Миний crush аа. Эрхэм хүндэт миний crush минь ээ. Цайгийн чин самарья. Заяагийн чин самарья. За, би борлогдохгүй юм. Март март битээ share лээ.